За миний хөө өндрөө дөрвдөр 4 үнцэг минут. Өндрөө 4 үнцэг минут. Дөрвдөр 2 клик нэмчих миний хөө. За. Параллакса 300 дээр 50. Параллакса. За. За байга харж байна миний хөө. Бууга сумлаад 300 м-ийн байр руу буул. За болоогүй шүү. Аав нь харж яа дурхан гар. За. Анта дахиад сумлаад дараагийн сум. Анта дахиад сумлаад дараагийн. Яг голын цэг дээрээ барьаарай. Анда дараагийн хэл. Анда дараагийн хэл. Дахиад байна уу? За бол. Хамгийн шивчсэн бэ. Аваас тав амтаа миний хөө. За миний хөө бууг аюулгүй болго. Хүтчээ. За 300 м-ийн байг. Миний хөө амжилттай амтаа. Бүгд тав сумар тавлангын нанлаа тий.